Анхаарлаа хандуулж хамт тоод баярлалаа. Гуршууд нэвтрүүлгийг танд хүрчээн. За бид өнөөдөр Монгол банкны зээлийн мэдээллийн сангийн талаарх одоо мэдээллийг иргэдэд хүргэхээр студид шууд ажиллаж байна. Манай өнөөдрийн зочноор за Монгол банкны зээлийн мэдээллийн сангийн албаны хянан шалгагч Амар Санаа өргөдөн ирээд байна. Урилгыг хүлээж студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Үзэгчдэд өнөөдөр мэдээ хүргэе. Тэгэхээр юу түрүүн одоо танай банкны за зээлийн мэдээллийн санд одоо нийт хэдэн аж ахуй нэгж ямар ямар төрлийн аж ахуй нэгжүүд мэдээлэл бүртгүүлдэйн за энд одоо энэ сангийн талаар одоо яг иргэдэд хамаатах зүйл нь юу байдсан бэ гэдгээ солио арга эхлэх тэхүү. За тийм. За энэ зээлийн мэдээллийн сан гэдэг байна. Зээлийн мэдээллийн тухай хуулиараа хамрагдах мэдээлэл үйл ажиллагаа зохицуулагддаг мэдээллийн бааз гомаа. Энэ бол одоо санхүүгийн салбарт зайлшгүй байх шаардлагатай одоо нэг дэд бүтц. За тэгээд энэ мэдээллийн санд маань бол одоогийн байдлаар нийт 680 гаруй байгууллага мэдээлэл нийлүүлж байгаа. Хуулиараа бол иргэн одоо аж ахуй нэгж төрийн байгууллагуудын хооронд үүссэн мөнгөн төлбөрийн үргийн талаарх мэдээллийг энэ мэдээллийн санд оруулдаг. Тэгээд төрийн байгууллага гэдэгт маань татвар, татврын байгууллага, нийгмийн даатгалын газар тэгээд одоо Улаанбаатар шугам шүлжээх төвгөөд гих мэтчилэн байгууллагад хамрагдах ёстой. Одоогийн байдлаар манайх нийгмийн даатгалын ерөнхий газрыг мэдээлэл одоо хамтран ажиллаж мэдээлэл нийлүүлж байгаа манай байгууллагад. Тэгэхээр иргэд одоо банктай болон за банк хувь санхүүгийн байгууллага одоо аливаа санхүүгийн харилцаа үүсгэж байгаа аж ахуй нэгжээсээ тодорхой хэмжээний зээл мөнгөн одоо зээл авахын тулд заавал одоо нөгөө Монгол банкны мэдээллийн сангаас тэр хүний түүхийг харах шаардлагатай болдог. Энэ дээр одоо ямар нэгэн байдлаар эрсдэлтэй зээлдэгч ч гэдэг юм уу одоо англиас буурсан ч гэдэг юм уу энэ англиас нь шалтгаалаад тухайн зээлдэгчэд ихтгэл үнэмшил үзүүлэх одоо нөгөө цензуур нь тавигддаг гэж ойлгодог шүү дээ. Тэгэхээр яг энэ зээлийн мэдээллийн санд одоо хар түүхтэй олсон ч гэдэг юм уу англиас буурсан гэд янз бүрийн нэршил хилээд байдаг. Яг энэ ямар ямар тохиолдлууд байдаг юм бэ? За атра хар жагсаалт гэдэг юм нь ер нь нөгөө тэр тухайн зээлийг тэр тухайн иргэн аж ахуй нэгж ер нь яаж төлж байж вэ гэсэн тэр мэдээллийг одоо агуулсан. Тэрийг бол зээлийн албан ёсны хэлэг нь зээлийн ангилал гэж байгаа. За тэр зээлийн ангилал гэдэг нь өөрөө дотроо 5 ангилалтай. Хэвийн ангилал гэдэг нь бол за энэ хүн тухайн тэр зээлийг одоо хэвийн яг хугацаанд нь хугацаа ёсоор нь төлж дуусгачээ гэсэн тэр мэдээллийг хэлж байгаа. Хугацаа хэтэрсэн гэдэг байна. Тухайн хүн тэр зээлийг ир хүртэл хоногоор ингээд хугацаа хэтрүүлж төлж исэн байна. Дараагийнх нь хэвийн бус гэдэг бас тэр нь бол 180 хоног хүртэл эргэлзээтэй гэхээр 270 хоног хүртэл тэр хүн хэтрүүлсэн. За муу ангилал гэхээр ер нь тэр хүн зээлээ жилээс дэш хугацаанд ингээд хэтрүүлж гэрээн зас хугацаанаасаа жилээс дэш хугацаанд хэтрүүлж төлсөн бол тийм муу зээл муу гэсэн ангил тогтчихаа. За тэгээд энэ мэдээллийн сан байгаагийн гол зорилго маань бол тухайн тэр зээлдэгч зээл олгохдоо тэр тухайн тэр яг зээл хүсэж байгаа хүний одоо эрсдлийг нь үнэл одоо тэр хүнд маань ямар одоо өмнө зээлээ төлж өгч байгаа гэсэн тухайн тэр зээлдэгчийн эрсдлийг нь үнэлэх зорилгоор энэ мэдээллийг ашигладаг байгаа. Тэгэхээр яг одоо таны сайн хэлсэн 5 ангилал байна тийм үү? Нэгэнт одоо 90 хоногийн дотор зээлээ төлж чадлагүй дандаа 90 хоногоос сэтрүүлсээр байгаад одоо хугацаа хэтэрсэн зээлийн ангилалд багтцсан харилцагч байна гэж бодоё. Тэгэхэд энэ зээлдэгчид өмнө нь одоо зөвхөн хоёул айгүй энгийн жишээн дээр ярил л да. Цалингийн зээл авдаг бай тийм үү? Тэгээд 90 хоногоос дандаа хэтрүүлж төлсөн байлаа гэхэд өмнө нь магадгүй цалин одоо авдаг цалингаараа нэг 5 сая төгрөг авч исэн бол дараагийн тохиолдолд энэ зээлээ төлж дууснаа дараа дахин зээл авахд нөгөө хугацаа хэтэрсэн ангилал багтцсан тохиолдолд тэр авдаг мөнгөн дүн нь багасна гэсэн үг үү? Тэр нь яаж аль эсвэл зээл олгохдоо одоо царгална гэсэн үг үү? Би түрүүд хэлсэн нөгөө тэр тухайн тэр нөгөө зээл олгогч одоо тэр тухайн зээлдэгчийг одоо энэ бол үнэлж байгаа. Ягаад гэхээр тэр хүн тэр хоёр хүн хоорондоо одоо өмнө хэзээ ч уулзч байгаагүй юм шүү дээ. Тийм болохоор одоо тухайн хүний ер нь бол ямархуу одоо зам төлөвтэй зээлээ яг найдвартай төлжөг байсан хүн үгүй гэдэг одоо нэг үнэлж байгаа нэг хэлбэр юм л да. Тэгээд ер нь бол хууль журмаараа одоо тийм муу зээлийн түүхтэй хүнд зээл олохгүй гэсэн тийм юм бол байхгүй. Гэхдээ санхүүгийн байгууллагууд бол дотоод дүрм журмаараа одоо тийм муу зээлийн түүхтэй хүнд аль болох олохгүй гэсэн тийм одоо дүрм журмтай байгууллагууд бол байдаг. Тийм болохоор одоо иргэд одоо байгууллагууд маань бол
зээлээ цаг хугацаанд нь төлж явах хэрэгтэй. Тэр нь бол таны дараа дараагийн санхүүгийн харилцаанд ороход бол одоо нэг бол одоо танд төвөгчрүүлж болно, нэг бол одоо танд одоо хэрвээ сайн зээлийн түүхтэй хүнд бол одоо дараагийн зээл олгох нь бол одоо хүүг нь бууруулдаг юм уу? Яг тэр хүн найдвартай төлөх юм байна гэдэг одоо ирээдүйд очиж болох эрсдэл нь бага байна гэж үзээд тухайн хүнд арай бага хүүтэйгээр тэгвэр олгох хэмжээ нь бас их ч юм уу, тэг хүссэн хэмжээс нь хэмжээгээр олгох юм. Тийм давуу тал бас үүсэх боломжтой. Тэгэхээр өөрийнхөө тэр нөгөө түүхийг л одоо сайн байлгах хүднээс бас зээл хариуцлагатай төлж явах хэрэгтэй л дээ. Зээл ангилал ахиулна гэж яриад байдаг. Энэ одоо яг ямар учиртай юм бол энэ хугацаанууд нь тодорхой хугацааны дараа шатна ахин гэсэн үг үү? Нэгэнт одоо нэг хаагдсан зээл бол тэгж одоо ангилал нь ахин гэсэн ойлголт бол байхгүй. Тэр бол түүх болоод үлдчихэж байгаа гэсэн үг. Тэгэхээр түүхийг бол өөрчилж болохгүй. Яг одоо төлөгдөөд явж байгаа зээлийг бол бас одоо нэг төлөгдөж дуусааг байгаа зээлүүдийн хувьд бол тухайн зээлийн нэг хэсэг хугацаанд ингээд доголдолтой одоо 90 хоног төрүүлээд хугацаа хэтэрс ангилд олцсон байгаа бол одоо холбогдох журмаараа 3 сар ч юм уу за банк хүсдэг ялгаатай л да 3 сар ч юм уу 6 сар ч юм уу ингээд хэвийн төлөөд явхад буцаагаад бол ангиллын нэмэгдүүлдэг одоо тэр ангиллын нэмэгдүүлэх асуудлыг бол бас тэр тухайн банк хүс одоо санхүүгийн байгууллага өөрсдөө мэднэ. Тэгэхээр тухайн зээлийн хугацаанда одоо нөгөө саяны доголдсон байсан зээлээ ангиллын ахиулаад хаалгачих юм бол тэр зээл хаагдсны дараа тухайн аж ахуй нэгж байгууллага танад мэдээлэл санд мэдээлэл оруулахдаа одоо хэвийн төлөлттэйгээд оруулах юм бол хэвийн ангиллаар үлдэх боломжтой гэсэн үг үү? Тий. Хар жагсаалт гэж нэг зүйл яриад байдаг. Монгол банкн дээрх одоо энэ зээлийн мэдээллийн сан дээр бичигдсэн өөрийнхөө хар түүхийг арчлуулах ч гэдэм үү. Магадгүй нэг өршөөлийн хувь гэдэг шиг одоо зах зээлд нийлүүлэх мөнгөн дүнг сайжруулах үүднээс ч гэдэм үү. Монгол банкнаас тодорхой иргэний одоо тэр мэдээллийг хар жагсаалтаас арилгана гэдэг нэг юм өмнө нь болоод байсан санагдаад яг энэ ямар иргэнд яаж үйлчлэдэй эн дээр та тодорхой мэдээлэл өгөхгүй. За өмнө нь бол 2018 онд Монгол банк санхүүгийн хүртээмжийг дээшлүүлэх зорилгоор энэ бол бодлогын арга хэмжээ явах юм л да. Санхүүгийн хүртээмжийг дээшлүүлэх зорилгоор тодорхой одоо 3 ойролцоогоор 3 сая орчим төгрөнгөөс дээшгүй дүнтэй. Тэгээд нэг удаа одоо хугацаа хатруулж төлж исэн. Одоо нэг удаа ерөнхийдөө алдчихсан гэх юм уу те. Тийм иргэний зөвхөн иргэний тийм мэдээллийг нь бол одоо устгаж ирсэн. Өмнө нь үү? Тий. Тэр нь яагаад гэжсэн гэхээр одоо санхүүгийн байгууллагууд маань бол ер нь ихэвчлэн тийм одоо зээлийнхэн дүн багч бай, ихч бай, тийм муу зээлийн муу одоо тэр нөгөө хар жагсаалт гэж яриад байгаа маань нөгөө нь бол тэгж бас ярьж болохгүй юм байна л да яг. Яг тэр зээлээ хэрхэн яаж төлж байсан бэ гэдэг л тэр түүхийг л хэлээд байгаа. Тэгээд тийм баа. Тэгэхээр энэ одоо жишээлбэл танай байгууллага дээр Монгол банкны энэ мэдээллийн сан дээр бол банк ус санхүүгийн байгууллага. За арилжааны банкуд, хадгалалт зээлийн хоршоо өөр одоо тэр 680 гаруй байгууллага гэдэгт ямар ямар мэдээ байгууллагуудын мэдээлэл багтд юм бэ? За хуулиараа банк ус санхүү хуулиараа бол ер нь иргэн аж ахуй нэгж төрийн байгууллагуудын хооронд үүссэн мөнгөн төлбөрийн талаарх одоо үүргийн мэдээлэлд одоо гэрээгээр баталгаажсан. Тэрэнд бол банк бус одоогийн байдлаар орцсон байгаа байгууллагууданд банк бус санхүүгийн байгууллага хадгалалт зээлийн хоршоо одоо даатгалын байгууллагууд лизингийн үйлчилгээ хийдэг одоо компаниуд өрн төлбөрийн компаниуд за тэгээд төрийн байгууллагууд тухайлбал жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санхүүжилтийн төрийн сангууд зээл олгодог одоо боловсролын зээлийн санхүүжилтийн тийм сангууд ордог байгаа. Тэгээд цаашдаа бол хуулиараа одоо бусад гайл татвар гэх мэтчлэн бас одоо тийм төлбөр тооцоо үүсдэг тийм байгууллагуудтай хамруулна. Тэгэхээр одоо хэдэн хоногийн өмнө жишээлбэл Эрүүл мэндийн даатгалын сангийн одоо мөнгийг арилжааны банкнд хадгалуулах зарчмаар тодорхой одоо хүүгийн ашгийг даатгалын сангийн эрүүл мэндийн даатгалын сангийн дарга хувьдаа завсан байж болзошгүй хэрэгээр авлагатай тэмцэх газраа шалгагдаж байгаа мөн одоо цагдан саатуулагдсан гэдэг ийм мэдээлэл гарсан та. Тэгэхээр энэ мэдээлэл нь танай сан дээр ер нь нэгтгэгддэг гэж ойлгож болох уу?
Хуулиараа бол одоо шүүгийн шийдвэр гүйцэтгэх газрын мэдээлэл бол бас хамрагдах ёстой. А тэгэхээр одоогийн байдлаар бол арайхан хараахан хамрагдаж бол амжааг байгаа. Энэ бол бас нөгөө бас мэдээллийн одоо эн чинь бол нийт 3 цаг гаруй мэдээлэл ингээд байгаж байж идэг. Тэр нэг өдөр болгон шинжлэхдээ явж идэг. Тийм байгаалаар бас серверийн хөтөн чадал дээр бас харгалзаж үзээд одоо хамрагдах байгууллагуудаа нэмээ явьж байгаа. Тэгэхээр энэ зээлийн мэдээллийн санд мэдээлэл оруулсан аж ахуйн нэгж байгууллагуудын одоо мэдээлэл нь үнэхээр зээл олгогчд олгосон зээлийн мэдээлэл үнэн бодиттой байна уу гэдэг дээр хяналт тавьжсан өнгөрсөн хугацаанд жишээлбэл одоо төрийн сантай холбоотой ч гэдэг юм уу энэ сангуудтай холбоотой олон асуудлууд сүүлийн үед олон анхаарлыг татж байна л да. Тэгэхээр энэ дээр яг ийм ийм зөрчлүүдийг урьдчилан харсан одоо холбогдох шатны байгууллагууд нь мэдээлсэн гэсэн ийм жишээ байна уу? За хуулиараа зээлийн мэдээллийн санг төрийн байгууллагууд бол албан хүргээ гүйцэтгэх зорилгоор авч ашиглаж болно гэж заасан байдаг. Тэгээд Монгол банкнаас бол одоо цагдаа хууль хяналтын байгууллагад бол одоо тухайн одоо албан бичгээр хүссэн тухай бүрд нь бол тэр лавлгаанууд нь бол төргө шуурхай гаргаж өгч байгаа. Эндээс иргэний асуулт байна л да. Одоо бизнесийн зээл авсан иргэн ипотекийн зээл 8% зээлд давхар хамрагдах боломж өгд юм болов энэ мэдээллийн сан дээр орсон бол одоо дараагийн аж ахуй нэгж байгууллага зээл олголтын дээрээ цааруулах гэдэг юм ийм тохиолдол байдгүй гэж байна. За тухайн төр зээл олгож байгаа байгууллага маань өөрөө тухайн хүний одоо үр орлогын харьцаа гэх мэтлэн тэр одоо харьцаа үзүүлэлтүүд юм бол тооцдог. А ипотекийн зээлийн хувьд болохоор нөгөө 8% ипотекийн зээлийн хувьд бол үр орлогын харьцаа нь 45%-аас дээшгүй байх хэрэгтэй гэж заасан байдаг. А тэгээд тухайн хүний орлого маань нөрөө хүрж явах юм бол одоо тухайн хэдэн ч зээл авсан бол бизнесийн зээл аваад бас салингийн зээл аваад ипотекийн зээл аваад орлого нь хэрэг хүрээд нөгөө харьцаагаа хангаж байх юм бол тэр тухайн хүн хэдэн зээл авсан болно. Тэгээд бас мэдээллийн сан байгаагийн бас нэг гол зорилго маань бол тухайн хүн одоо өөр ямар байгууллагад бас зээлтэй вэ гэдэг тийм мэдээллийн нөгөө зээл олгох ч байгаа байгууллагад өгч байгаа бол тэр тухайн хүнийг бас зээлээ төлж чадах уу? Одоо ингээд олон өөр газар зээлтэй хүмүүс бол зээлээ төлөхгүй авах бас магадлалтай байж болох болохоор тэр мэдээллийг нь одоо өгдөг байгаа зээл олгож байгаа байгууллага. Иргэдийн тухай зүгээр зээлээ төлөө дууссан байгаа тохиолдолд зээлийн мэдээллийн санд мэдээлэл нь очиагүй байна гэдэг ийм бас тодорхой хомдол гардыг юм байна. Тэгэхээр энэ дээр яг одоо хэдийн хугацаанд тэр мэдээлэлээ танайтай үйл ажиллагаагаа одоо тайлагнах хэрэгтэй байгууллагууд тайлагнах хэрэгтэй байдгийг. Зээлийн мэдээллийн тухай хуулиараа 3 хоногийн дотор хэрвээ тухайн одоо зээлийн мэдээлэлд нь ямар нэг өөрчлөлт орсон бол гэдэг нь бол одоо тухайн тэр зээлээ одоо нэг 100 төгрөг төлсөн ч юм уу хүүгээ ингэж төлсөн ч юм уу тийм мэдээлэл ямар нэг өөрчлөлт гарсан бол тэр өөрчлөлтийг 3 хоногийн дотор одоо Монгол банкны мэдээллийн санд шинжилж ирүүлж явах хэрэгтэй. А тэр шинжилж ирүүлэх үүргийг бол тухайн тэр байгууллага хариуцж байгаа. А тэгэхээр тэр асуудлыг бол хэрвээ иргэд тийм одоо гомдол гаргаж байгаа бол эхний ээлжинд тухайн тэр байгууллагатай хандаад хуулиараа 3 хоногийн дотор шинжилэх ёстой байх гэсэн шаардлага тавиад а хэрвээ үнэхээр шинжлэхгүй байгаа бол Монгол банкнд хандаад Монгол банк бол тэрнийхэн дагуу холбогд гарах хэмжээг нь авч одоо мэдээллийг үн зөв болох үүрэгтэй. Тэгэхээр зээл авахтаа хугацаа хэтэрсэн муу зээлийн түүхтэй тул зээл олгох боломжгүй гэд одоо хандсан байгууллагууд нь зээлийн материалыг нь буцаагаад байна. Хугацаа хэтэрсэн муу зээлийн мэдээлэлээ засуулах боломжтой юу? Энэ нь одоо ямар боломж өгд юм болоо гэд иргэний асуулт байна. За ер нь бол мэдээлэл нэг цөөхөн хинтэн тохиолдолд одоо мэдээлэл засагдах боломжтой. Тэр нь бол тухайн хүнийг үнэхээр зээлийн хугацаанд нь төлцсөн байхад нь төлөөг байна гэдэг нөгөө байгууллага нь оролцсон бол тэрийг бол засна. А хоёрдугаар тохиолдол бол бас зарим шалтгаанаар тухайн хүнд ингээ зээл аваагүй байхад нь авсан гэд тийм мэдээлэл алдаатай нэг тохиолдлууд гардаг л да. Тэр тохиолдол бол ер нь бол нөгөө яг буруутай банкны нөгөө мэдээлэл нэрсэн байгууллагын буруутай үйл ажиллагаанаас болсон бол тэрийг бол мэдээллийн бол засна. А бусад яг одоо үнэхээр тэр хүн хуцаа хэтрэж төлсөн байгаа тохиолдолд бол тэр түүх өөрөө байж ах хэвээр дараагийн зээл олгож байгаа хүн байгуулга тэр мэдээллийг харж ийж тэр хүн одоо өөрөө олгох хэсгийг шийдвэрлэх болохоор тэр одоо тэр зээлийн түүхийг бол засах боломжгүй түүхийг бол тэгэл түүхээр хандл гэсэн үг л дээ. Банк бол санхүүгийн байгуулга болон хадгаламж зээлийн оршоноос одоо тодорхой зээл авсан
харилцаа үүсгэжсэн иргэний тухайд за ямар нэгэн одоо гомдол гарах шаардлага үүссэн тохиолдолд Монгол банкнд хандах уу аль эсвэл одоо санхүүгийн зохицуулах хороонд хандах уу гэсэн юм асуулт гарч ирж байна. Ирж байна. Тэгэхээр яг одоо хаана хандах вэ? За тэр яг мэдээлэлтэй одоо зээл мэдээлэлээс нийлүүлсэн мэдээлэлтэй холбоотой асуудал нь бол Монгол банкнд хандна. А бусад тэр яг тэр тухайн банкус хадгаламжийн оршууны бусад үйл ажиллагаатай холбоотой асуудлыг тухайн тэр зохицуулагч байгууллага болох санхүүгийн зохицуулах хороонд нь хандна. Мэдээлэлтэй холбоотой гэхээр илүү тодорхойлвол одоо яг тэр банк бас одоо би өмнө хэлсэн нэг банк ус хадгаламжийн оршоо ингээд бас зээлийн мэдээллийн санд мэдээлэл нийлүүлдэг. А тэр мэдээллийн хэрвээ одоо яг нэг хугацаанд нь төлсөн багт нь ингээд хугацаанд нь төлөөгүй байна гэсэн ч юм уу тийм мэдээлэл оруулсан охироцсон тэр иргэн одоо аж ахуйн нэг охироцсон бол одоо тэрэн дээр бол Монгол банкнд хандаж болно. Тэгэхээр энэ эрсдлийн сангийн тухай сүлийн үед их олонний анхаарлыг татаад байгаа шүүгээ зүгээр банк болго эрсдлийн самтай байдаг юм уу? Ер нь одоо эрсдлийн сангийн зарцуулт гэж яг зарцуулт нь юунд зориулагдах ёстой гэдэг юм бол за банкны хувьд бол одоо сая дөрөв хэлсэн нөгөө зээлийн ангилал гэдэг нөгөө одоо хэвэн бус эргэлзээтэй юм уу гэдэг ангиллууд тэр ангилал болгонд нь харгалзах эрсдлийн санг байгуулах ёстой гэж Монгол банкнаас журмалсан гэдэг. А бусад одоо банк бус санхүүгийн боглог хатгарын зүйл ашигнууд бас санхүүгийн зохицуулах хороноос баталсан тэр журмнууд нь байгаа. А банкны хувьд бол зайлшгүй одоо хэрвээ тухайн одоо зээл авсан иргэн аж ахуй нэгж одоо зээлээ ингээд жил төлөхгүй ч юм уу хагас жил төлөхгүй ингээд явж явах юм бол зайлшгүй тэр зээл дээр одоо эрсдлийн сан байгуулж явж явах хэрэгтэй. Тэр эрсдлийн сан гэдэг нь ирээдүйд очирч болчихгүй одоо тэр алдагдаас сэргийлэх зорилгоор одоо тэр хэрвээ яг тэр зээл яг үнэхээр ингээд алдаг төлөгдөхгүй болоод тийм болчих юм бол одоо гинт тухайн банкны одоо нөгөө баланс дээр нь дарамт учруулахаас сэргийлэх үүднээс урьдчилж эрсдлийн сан байгуулдаг тийм тийм одоо санхүүгийн одоо зохицуулах тийм эрсдлээс сэргийлэх зохицуулах тийм арга хэрэгсэл байгаа юм л да. Тэгэхээр иргэдийн тухайд өөрөнд телефоны оператор компаниудтай бол одоо байнгын харилцаатай эдгээр аж ахуйн нэгжүүдээс лизингээр утас авах гэдэг юм уу? Зах зээлийн харилцаа бол нэгэн шинээр бий болсон тодорхой харилцаа байгаа тийм. Тэгэхээр энэ дээр оператор компаниудын зүгээс болохоор Монгол банкнаас одоо лизинг өгөх тийм боломжгүй гэдэг дээр Монгол банкнаас асуу гэдэг юм тайлбар хэлтгээ. Энэ ямар учиртай байдгийн болоо. Дээрэс нь одоо оператор компанийнхаа энэ төлбөрийн мэдээллийг танай мэдээллийн санд одоо байршуулсан байх ёстой байдгийг юм уу гэж асуусан байна. Хүмүүс нөгөө зээлийн мэдээллийн сан гэхэр нэг зөвхөн зээл ордог гэж бодоод байдаг. Яг хуулиараа болохоор би төрүүнээс нөгөө зээл төлбөр тооцооны одоо мөнгөн төлбөр тооцооны үүргийн талаарх мэдээлэл гэхэр одоо бүх тэр төлбөр тооцоотой холбоотой мэдээлэлүүд орно. За үүн одоо энэ хуулийнхаа дагуу өрнөл телефоны компаниуд бол одоо Монгол банкны мэдээллийн санд хамрагдсан байгаа. За тэгээ нөгөө иргэдийн нөгөө тэр гомдлын хувьд бол тэр тухайн тухайн тэр байгууллага нь өрнөл телефоны байгууллага нь өөрөө дотоод дүрм журмаараа одоо тийм муу зээлийн түүхтэй хүнд одоо утас лизингээр өгөхгүй ч гэдэм юм уу. Тийм юмараа зохицуулагдчих л байгаа болохоос Монгол банкнаас үл ямар нэгэн байдлаар тийм хязгаарлалсан зүйл бол байхгүй. Хязгаарлалсан зүйл байхгүй тийм. Тэгэхээр түрүүний тэр зээлийн эрсдлийн сандар нэмж тодруулж асуухыг асуулт байна л да. Одоо иргэд жишээлбэл нийгмийн даатгал төлснийхөө төлөө тэтгэвэр авдаг. За дараа нь тэтгэврийн зээлэнд хамрагдчихээн. Энэ тодорхой хугацаанд өөрийнхөө хоримтлалаас тодорхой нэг хэсгийг нь урьдчилж авч яах гэсэн ойлголт юм болов гэж би зөвхөн хувьдаа бодож байна л да. Гэтэл энэ тохиолдолд жишээлбэл заавал үр хөвгтөн ч юм уу хин нэг нь хамтран зээлдэгч гэж гарын үсэг зурх хэрэгтэй байдаг. За дээрээс нь цалингийн зээл мөн айдал одоо хамтран зээлдэгчтэй байдаг ч гэдэм үү. За ямар нэгэн байдлаар одоо зээлдэгч амь насаа алдах аль эсвэл одоо зээлээ төлөх чадлгүй одоо тэр зээлийг төлөхөөс татгалзан цухтаах ч гэдэг. Энэ тохиолдолд хамтран зээлдэгч одоо шууд давхар үр гүлэнэ гэдэг арилжааны банкуд одоо хамтран зээлдэгчээс нь төлбөрөө гаргаулах шаардлага тавьдаг. Энийн шүүхэн шатн дээр очисны дараа хамтран зээлдэгч төлнө гэд шүүх шийдвэр гаргадаг. Ийм тохиолдлууд байна л да. Тэгэхээр энэ нь ер нь одоо яг хуулийн хүрээнд хэр зүйтэй юм болоо?
хамтран зэлтгч гэж оруулж байгаа ажилтгаан бол тухайн зэйл болгож байгаа байгууллага эрсдлээс сэргийлэх зорилгоор л одоо тэгж одоо баталгаа аваад нөгөө зэйлээ төлөгдөх одоо байдлыг бол баталгаажуулж байгаа л гэсэн утгатай. А тэгээд тухайн хоёр тал одоо гэрээгээр сайн дурын үзсэн тэр гэрээгээр байгуулж одоо нөгөө хамтран зэлтгч маань өөр гар үсгээ зурж байгаа болохоор түүнийхээ дагуу бол үүргээ хүлээх ёстой л тоо. Эрсдлийн сан дээр одоо тодорхой хувь хэмжээг инж гэдэг юм уу төлнө гэсэн юм байдгүй яг энэ дээр л одоо тодорхой хариулт хэрэгтэй байна л да. Эрсдлийн сан банкны тодорхой эрсдлийн сан одоо энэ зээлээ төлөхөөргөө болоод бас орсон юм ч гэдэг юм уу энэ тохиолдолд одоо тодорхой тэтгэ үйн эрсдлийн сангаас гаргана гэсэн ийм журам байдаг юм уу энийг харилцагчид мэддгүйгээсээ болоод алддаг ч юм уу ийм жишээ байна уу? За эрсдлийн сан гэдэг нь бол тухайн санхүүгийн байгууллага одоо яг өөрийнхөө одоо баланс дээр гэх юм уу тийм одоо ирээдүйд учирч болох тэр алдагдлаа хаах одоо тэрнийхөө одоо нөгөө гинт одоо тэр банкны дээр ирэх тэр алдагдлыг урдчилж баг багаар одоо байгуулж байгаа л асуудал юм байна л та алдагдлаа одоо тухайн нэг зээл маань ингээд явж ялж байгаа гинт ингээд бүр төлөвтгөө болоод муугар хэлсэн бол нөгөө зээл авсан хүмүүс маань ингээд нас орсон тохиолдол ч юм уу тэр тохиолдолд одоо тэр алдагдлыг одоо тухайн банкны нөгөө санхүүгийн үзүүлэлтэд ингээд огцом нөлөөлөх хөргөө байдлаар зорилгоор тэр эрсдлийн сан байгуулдаг. Тэгээд тэр эрсдлийн сан гэхээр нөгөө зээл ангиллаас нь шалтгаалаад одоо тэр хүн бол хэвийн бус ингээд ангилалд орсон байх юм бол 25% эрсдлийн сан байгуулна. А эргэлзээтэй гэсэн ангилалд орсон байх юм бол 50% эрсдлийн сан байгуулчих гэдэг юм ингээд айжим байжмаар банкны нөгөө алдагдлал руу ингээд шингээж яана л гэсэн утгаар байна л та. А түүнээс бол яг тэр эрсдлийн санг бол одоо тэр нөгөө эргэн тал ч юм аж ахуй нэгж талд тавны хүн байдлаар одоо эрсдлийн сангаас тэр хүн ингээд мөнгөний нүгэн ч гэдэм үү тэр үүрэг бол хизээд хэврээ байж гэрээгээрээ хоорондоо нэгэнт нөгөө хүн тэр байгууллагаас мөнгө авах мөнгө авцсан тийм болохоор тэр үүрэг бол одоо яг хүлээгээл явна л та. Олон улсад зүгээр энэ банкны мэдээллийн сан хэрхэн өгцөн байд юм бол манад яг одоо байгаа мэдээллийн сангийн хуулийн өрөөнд гэ татруун 600 гаруй аж ахуй нэгж байгууллагуудын мэдээллийг байршуулж байгаа гэж энэ нь одоо хэр хүртээмжтэй байж чадчихна. Га тэр 680 гаруй байгууллага бол бүгд өөрсдөө бас тэр мэдээлэл нийлүүлж байгаа. А давхар бас тэр мэдээлэл сангаас одоо мэдээлэл бол авч болж байгаа. Тэгэхээр тэр бүх байгууллагууд энэ бол нийт Монгол улсын хэмжээнд байгаа санхүүгийн байгууллагуудын дийлэнх хувийг хамарсан л байна л да. Тийм болохоор бол хамрах хөрөө бол сайн байгаа. А бусад хөгжсөн улсуудын хувьд бол одоо санхүүгийн тэр харилцаанд орж байгаа ер нь бол баг бүх байгууллагуудыг хамруулсан. А тэгээд тэр мэдээлэл дээрээс үндэслээд тодорхой хэмжээний одоо нөгөө тухайн зээлдэгчийг бүр яг одоо зээлийн скоринг гэхтээ тухайн зээлдэгчийг яг үнэлээд одоо энэ хүн бол одоо сайн зээлдэг сайн хүн одоо сайн зээлдэгч сайн скоринг оноотой хүн байна. Тийм болохоор энэ хүн арай илүү ахиу зээл олгоч болох юм баг хүтээгээр бас зээл олгоч болох юм байна гэдэг. А сэргээрээ бас ингэ нөгөө тухайн хүмүүс муу оноотой болчих юм бол бас зээл олохгүй аль болох нөгөө байгууллага зээл олохоос татгалзах. А хэрвээ олох юм бол өндөр хүүдэд зээл олох гэх. Нөгөө зээлдэгч нэргээ ингээ эрсдлээр нь ялгаад очиж байгаа. А бус тусд бол юм гэдэг энэ байд одоо зээлийн скоринг хийх ийм юу бол маш хөгжсөн байдаг. Зээлийн мэдээллийн санг аюулгүй байдал дээр ер нь хэр одоо хяналт тавьдээ ер нь одоо систем нь хэр хамгаалалт сайтай байд юм бол ягаад ингэж асууж байна вөхөр хэдхэн хонгийн өмнө нийслэлийн орон сууцны корпорацийн одоо ипотекийн зээлийн төрөөс орон сууцны зээлд хамрагдах хүсэлтэд иргэдийн мэдээллээр одоо нэмж мэдээлэл гаднаас хакерж оруулсан ч гэдэг юм уу ийм мэдээлэл шалгагдаж байгаа гэсэн мэдээлэлсэн зүгээр энэ төрийн мэдээлэл аюулгүй байдалтай бас холбогдох хахтаа энэ дээр яг аюулгүй байдал нь систем нь хэр одоо хамгаалалт сайтай вэ? Та би яг нэг мэдээлэл технологи юм болохоор сайн мэдхгүй байна. А ер нь бол одоо яг л тэр журамт заасныхаа хүрээнд бол хамгаалалт нь бол одоо сайн байгаа л гэж хэлээ та. Монгол банкын танил талтай бол та бүтний түрүү ярьсан нөгөө муу зээлийн чагсаалт, хар чагсаалт гэж яриад байгаа. Эндээс одоо тодорхой нэг арын хаалгаарч гэдэг юм уу арилгуулдаг юм боломж өгдөг гэт хүмүүс яриад байдаг энэ үнэн үү? За тэр бол одоо худлаа
тэгэхгүй л ер нь ямар ч боломжгүй байгаа л да. Тэр одоо нэгэнт одоо орцсон тэр мэдээллийн юун дээр бол зөвхөн одоо тэр түрүүн хэлсэн нэг буруутай банкны болон тэр банк бусын буруутай үйл ажиллагаанаас болсон тохиолдолд заасан тэгээд тэр одоо манайх дотроо бол маш хяналттай байдаг. Яг энэ асуудал угаасаа бас тодорхой хэмжээнд бас эрсдэлтэй юм юу болохоор дотоод бас бүтцээрээ энэ бол одоо олон шат дамжлага дамжиж одоо тийм засагдах асуудал яригддаг болохоор тийм зүйл бол багхгүй. За баярлалаа. Урлагийн хөлөөлцөдөд ажилласан танд баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ бид өнөөдөр Монгол банкны зээлийн мэдээллийн сангийн за албаны хянан шалгагч амар санаатай за Монгол банкны зээлийн мэдээллийн санд одоо таны зээлийн мэдээлэл хэрхэн бүртгэгдсэнээ шалтгаалan таны банк болон банкны санхүүгийн байгууллага за аливаа одоо санхүүгийн харилцаанд ямар одоо эрсдэл болон ямар сайн давуу талууд учирч болох вэ гэдэг мэдээллийг хүргэхийг зорилоо хамт байсан танд баярлалаа. Сонгоодсон баярлалаа.